Сайн уу бүтгэн. Ээжтэй дээрээс видеог орооын удаагийнхаа дугаараар та нартай слайм яаж гэрийн нөхцөл хамгийн амархан аргаар хийх бодчилгээ хүргье. За слаймаа хийхэд хамгийн эхлээд гол юм маань болохоор сургууль тэргэлдэг шингэн цав өнгөтэй байж болно, өнгөгүй байж болно, тунгалаг байж болно хэрэгтэй. За дараа тал амны халбаг хүнсний соо слаймаа гол нь итгэжүүлэх зүйл маань нүдний линзний шингэн уусгал хэрэгтэй. За энэ биднэрт нэг юм уу хоёр халбах хэрэгтэй. Тэгээд би энэ удаа хийчихье. Ингээд шингэн хийж өгвөл сайн утгаж хэрэгтэй. Мунта слаймаа өөр өнгөтэй хийх юм бол дээр нь хүнсний будаг хийж өнгө оруулж болно. Би энэ удаа цагаан слайм хийлээ. Линзний усамлаа хийгээ сайтар гутгасны дараа цав маань өөрөө өтгөрөөд ирнэ. Өтгөрөөд нялцанхаа яг слайм шиг болоод ирнэ. Тэр үед нь гараараа гээд авахд яг болсон слайм маань ингээд савндаа юу ч үлдэхгүй гарч ирдэг байна. Тэгээд гараараа нэлээд зуурж өгс таага. Та бүхэн харж байна уу? Маш зууралтамхай, нялцанхай байна. За хэрвээ энэ үед гарнаас ч салахгүй нэлээд нэлцгаатай байх юм бол линзнийхаа шингнээсээ бага зэрэг ахаад нэмж өгч болно. За болохоор бага зэрэг нэлцгай шиг санагдаж байгаа учраас бага зэрэг шингнийхаа нэмж өгөөд хасаа зорно. За одоо гартнаалт харахгүй болж байна. Сайн л хутгаж зуурж өгөх хэрэгтэй. Сайн хутгах тусам гоё талцанхай слайм. Энийг хүүхдүүдэд тоглуулахдаа сайн анхаарах бол энэ тийм тоглоод хэвсэн мэдэр хүрэх юм бол талцанхай учраас салахгүй ухаа болгоно. За, слайм маань баг бэлэн болчлаа. Тууштай слаймаа хадгалахдаа энэ тагтай савн хийж хадгалаарай. Мөн тоглоод ахад слайм чинь жоохон хатуураад ирэх юм бол баг зэрэг гарын тос нэмээд байна. За манай бичлэг та бүхэн таалагдах юм бол Facebook Монгол Moms page-ийг минь лайк хийж дараарай, share хийгээрэй. Мөн YouTube channel Монгол Moms subscribe хийгээрэй яг энэ доор. Коммент бичээрэй. Баярлалаа.